За, hi guys. За, өнөөдөр би компьютерийг зарна. Тэгэхдээ зөвхөн Братц авнаа. За, тэгээд Братц гэхээр мэдж байгаа байх. Би энэ зургийг гаргаад өгье. За, ер нь тэгэл бичлэг эхлүүлээ, олон юм яриад л. За, бичлэгэндээ орцгооё. Let's go. За guys, бичлэг эхэллээ. За, би тэгэхдээ энэ тоглолтыг тоглоод дуусгасан. Ер нь бол энэ тоглолтон дээр ерөөсөө би өөрийнхөө дуу хоолойг бичээгүй. Дараа нь бичиж байгаа, одоо бичлэгээ эдитлэхдээ бичиж байгаа гэх юм уу. Тэгэхээр ер нь та нарт танилцуулга маягийн тиймэрхүү бичлэг орно л гэсэн үг. Өмнөх бичлэгтээ бас би тэгж оруулсан. За, би чинь Б руугаа ер нь явдаг төрлийн хүн. Тэгээ Б руугаа flash хийчихэд тэгэнгүүтээ Б дээр нэг байх шиг байсан. Тэгээ би Б руугаа орсон. За, энд чинь бараг хүн байна уу? Mid дээр бараг хүн байх шиг байсан. За, тэгээд энэ доор чинь нэг хүн байсан да, би одоо алж магадгүй гэж бодсон. За. Одоо би чинь яалих бомбо тавьчихсан. Тэгээ би бомбо тавьчихсан болохоор бомб руу гүйсэн. За, бомбо А дээр тавьчихсан байсан, дуугарсан. За, мо энд минь. Yes. Би энийг бол алж чадна уу гэсэн. Оо, бэнд. Арайч тийм ээ guys. За, энэ тоглолтон дээр нэг нэг байсан, би тийшээ буучихсан. Ганц болорцсон. Тэгээд амар тэгсэн чинь мин ерөнхийдөө бол раунд авч чадсан, манай багийнхан авцсан. За, би чинь тэгэл Береттасаа аваад явж байгаа юм чи. За, би энэ удаад А руу явсан. Нэг flash bang шидээд А руугаа орсон. Тэгсэн чи нэг гар байгаа ч юм шиг үгүй ч юм шиг бол сонирсон байсан. Тэгэл so easy амар амархан алсан. Я, тэгээд би ерөнхийдөө бол mid рүү оръё гэсэн чи нэгэн үнэлцээс тэгсэн чи бараг mid дээр байгаа юм шиг санагдаад. Тийм ээ, би бол эмо гар зарыг бол харна штэ. Хехе boy. Тэ. За. За, тэгээд манайхан раунд авсан тул би чинь тэгэл одоо А руу явъя дөө гэж бодоол А руу явсан да. За, А руу явчаа, тэгээд нэг flash идчихэл оръё гэж бодоол орсон доо. Тэгээд нэг нээж идэн чинь урдаас flash идсэн шүү. Байна да гэж бодоол алсан. Амарх өө, амарх. Өө, тэгсэн чи бууга шидэж байгаа гар бууга шидцээ гартна. Одоо энэ гар моо бэнд минь. Хехе. Сайхан аллаа да. Раунд авч чадлаа. Раунд авахд ч амархан байлаа да. За, би чи тэгээд энэ раунд дээр хааш явах вэ гэж бодсон. Хааш явах вэ гэж бодож байгаад Б рүү явахаар шийдээд Б рүү явсан. За, тэгээд Б дээр чинь нэг нээж хийж яваал. Тэгсэн чинь нэг хүн бэ шүү, үгүй хоёулаа шүү. Ямар ч нэг нь алсан. Дараах нь алсан гэсэн чинь үхчихсэн байдаг бүлэг. Яа, тэгээд саяны раунд дээр чинь манай хүн ёстой үхчихсэн. Би чинь тэгэл яасан ишлээ шууд би рүүгээ flash идэл нээдэ шидэл орсон чи нэг хүн өөрийгөө байгаагаа мэдэгдчихлээ шүү. За, ашгүй гэл нэг азны юм гэж бодоол явж илаа. За, бараг хүн байх шиг байна да гэж бодоол байжсан. Ганцхан хүн байна гэл үсрээд орсон чи хоёулаа байсан. Тэгэл нэг бодож манай баг унаалаа. Энийг алахад бол амар easy байсан. Алс би нэг моло шидсэн. Тэгээ шүү мологоо шөрөөд оръё гэсэн чи жоохон айд гэлээ. Боди боди зэл. Энийг алъя гэсэн чинь алж чадаагүй. Амар сонин үхсэн. За, манай нэг clutch ыг харъя гэж бодвол ашгүй нэг юм нэг нь унагаачлаа шүү. Нэг нь цаашаа гүйцсэн, тэгсэн чинь манай шууд smoke шидчихэж орхиол шидэж орхичоол юу явж шүү, буцаж шүү зүрдэг рүү. За, тэгэл spawn буцсан, бид нэг зааж өгөөл. Тэнд байгаа, тэнд байгаа гэж зааж өгсөн. Тэгэл манай чинь амир чинь гэрэл дээр цаг дуусгачихсан чи бомбо тавьчихсан өө айлгах чинь тэгээд. За тэгээд би тэгээд бас 10 гэж зааж өгсөн. Тэгсэн чинь харин энд нэг smoke шүү. За тэгээд би хаана байгаа юм бол доо, энд байхгүй юм чинь тэгвэл угаасаа тэр баруун талд байгаа юм байна. Work room дээр байгаа юм байна гэд би зааж өгсөн. Тэгсэн чинь манай хүн алдсан. Аймар гоё байсан энэ раунд бол. За тэгээ би чинь А руугаа ороод флаш идээд тэгээ орсон. За энэ дээр чинь нэг хүн байлоо. Нэг хүн ямар ч ч байх ёстой гэж бодоод би чи орсон доо. Тэгээд ороо яж байгаад нэг молоосоо шидэж авсан чи. Молоо бүтэн задрахгүй, гоё задрахгүй маа яж яхад нь. Ёстой гоё яаж маахгүй. За тэгсэн чи харин төрөлтөө нэг хүн бэ шүү. Сайхан алаад авчих. Окей, за. Лайк сабатаад минийга дэмжиж өгөөрэй. За би Б рүү явъя гэж бодож байгаа. За ер нь А руу явъя дөө гэд А руугаа явсан. Тэгсэн чинь манай юм бомб хаячлаа шүү. За тэгээд би чи аваал А руугаа нэг сайхан нээж шидэж аваал орлоо доо. Тэгсэн чинь хүн байхгүй байна. Нэг нь уухтаал за шууд би чинь бомбтой хүн шүү дээ. Оръё оръё гэж бодоол орохгүй бол сайхан мөлхөөл тийм ээ чимээгүй орсон. Орсон чинь нэг урд нэг хүн явж шүү. Тэгэхээр би гэс гүгэл. Тэгэл бомбо тавих чинь худлаа яриад. Тэгэнгүүт нэг гарч ирэнгүүт нам бууд гэж бодол нам буудаад алдчихсан. За За дараагийн раунд дээр болохоор би юу руу Б рүү явсан. Б рүү бид хоёр явсан. Тэгсэн чинь бомбо ажиллаж би авах уу болих уу гэж бод манай багийн хүмүүс авчих юм байна гэж бодоод манай багийн хүн авчихсан. За нэг флаш шидэл авсан чи манай багийн хүн цайрчжээ тэнд чинь тэгээд тэгсэн чинь азны юм гээд нэг халаад авлаа. За нэг нээдэ шидчихээ тэгээд би чи оръё оръё гэж бодоод орсон чи нэг алж чадсан. Тэгсэн чи 21 вэ шүү, дахиад нэг буудаал тэгсэн чи манай хоёр хүн чи алждаг юм бэ. За одоо нэг ганцхан яаж ална даа гэж бодоол байжсан чи мээрээ бид нар чинь дөрвөлээ гэдгийг санаал за ганц хүн чи easy юм биш үү гэж бодоол ганц хүнийг алчи алчи гэл би чинь тойрол энэ хавьд уулна алхаад шүү тэр хүн. За тэгвэл би ардуур нь орно гэж бодоол ардуур нь орох гээд мэдгээр ороод явж исэн. Тэгсэн чинь манай багийн хүнийг алчдгийн аймар гоё. Тэгэл баядлал явна шүү дээ тийм ээ. За дараагийн раунд дээр бол би Б рүү явсан. Б рүү нэг флаш идэж авчаад тэгэнгүүтээ шууд орсон. Орсон чинь хүмүүс байдгүй нэг нийт ямар ч нэг нийт шидчихээ нийт шидлээ. За тэгээд ороод явж байсан чинь нэг смокоос сайхан шидэж авъя гэж одоо шидээл орох гээд байжсан чинь нэг ард нэг хүн дуугарах шиг байна. За тэгэл би чинь гараал гүйсэн. Энд нэг хүн байж шүү, манай багийн анзаараагүй бололтой. Би алчи гээл явлаа да. Тэгсэн чинь олддоггүй нөгөөх нь 7-2 сүүлийн раунд болно. Энийг би алчвал болох гоо нэ. Тэгсэн чинь мид рүү яваад өгчжээ. Сайхан ялчиж байгаа юм чинь дээ. Happy happy тийм ээ. Ёстой гоё ялсан. За ингээ 8-2-оор компьютер дээр дарж ялсан. Манай багийн хүн гэсэн чи хүмүүс чи юу вэ? За би тэгээд gold 2 руугаа дээшилсэн. Азны юм гээл. Тэгээд сайхан баярлаж байгаа юм чи дотроо. За gold 2 орсон хүн чи тэгээ одоо яг дараагийн бичлэгээрээ дахиад компьютер даръя гэж бодсон. Дараагийн бичлэгтээ тэгэхдээ би ахтайгаа тоглоё гэж шийдсэн. За одоо ингээл за guys байж байгаарай. За би дараагийн бичлэгээр ямар юу одоо тоглоом тоглох вэ гэхээр иймэрхүү тоглоомууд тоглоно. Та бүхэн саналаа өгөөрэй. Би ямар тоглоом тоглох вэ гэдгээ сайн мэдэхгүй л байна. За тэгээд лайк, sub дараад дэмжиж өгөөрэй.